Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Өнөөдрийнхэн бичлэгээр би энэ тоорыг яаж хийх аргыг заах гэж байна. За ингээд бичлэгээ эхлэе. Энэ өргөн 40 см, урт нь 90 см байгаа. 2 ширхэг оосор бэлдэн. Энэний минь хэмжээ болохоор урт нь 70, өргөн нь 10 см байгаа. За оосор маань хоёр талаас нь ингээ 1 см-аар нуглаад дахин голоор нуглаад ингэж эндүүд нь уутаа оёхдоо хоёр талаас нь 1 см-аар ойно. Дээрээсээ 3 см-аар ойно. За оосроо оёхдоо хоёр талд нь 2 мм-аар ойно. Нэг талаа ингээд ойчин. Тэгээд эргүүлээд нөгөө талаас нь 2 мм-ийн зайтай ойно. За ингээд бариул маань ойд бэлэн болчлоо. 2 ирмгээсээ 2 мм-ийн зайтайгаар ойцсон. За уутаа болохоор өнгөн талаас нь 5 мм-ээр ойё. Өнгөн талаас нэгээ 5 мм-аар ойсон. Тэгээ эргүүлээ. Энийг нугалж тавьж эндүүдээ дээрээс нь. Тэгээ дахиад 2 ирмгээс нь 5 мм-аар дарж ойно. Нөгөө ирмэг нь муу адил бас 5 мм-аар. За ингээд ойчоо уутаа эргүүлэхээр ойсоо идэл маань ингээд харагдаад дотроос ингэж цэвэрхэн харагдаж өгнө. Тэгээд оосроо ойхын тулд 1 см-аар ингээд нугалж дарж эндүүдээ. Тэгээд 3 см-аар дахиад дарж ингэж эндүүдэх байгаа. За одоо ингээ ерөнхийдөө уутны хаялбарыг гаргачлаа. Гадна талаас нь 5 мм-аар ойд, дотор талаас нь дахиад 5 мм-аар ойхлоор ингээд айгуу цэвэрхэн гаргаж ирж байгаа. Хэрэгсний машингүй хүмүүс маань болохоор гэртээ ингээ очиж болно. Хэрэгсний машинтай бол шууд дотор талаас нь 1 см-аар ойоод хэрээд ингээд цэвэрхэн болчих болно. Би болохоор айл болох цэвэрхэн харагдах ойлыг сонголоо. Одоо ингээд дүүлээ бариулаа оёё. Бариулаа оёхын тулд дээрээс нь 1 см-аар нуглаад дахиад 3 см-аар ингээд нуглаад эндүүдчихсэн байгаа. Ерөнхийдөө бол эндүүдэд юм оёх юм бол аюу цэвэрхэн болж ирдэг. За одоо ингээд хоёр талаас нь 7 см-аар тэмдэглэгээ хийн. 7 За ингээд бариулаа яг ингээд жигтгэн харуулчих юм бол гой болно. Ингээд зүгээр тогтоогоод нөгөө талын бас муу адил 7-7-оор тэмдэглэгээ хийгээд тэмдэглэгээг болохоор яг энэ ойдлынхан зурааснаас 7 гэж аавна. 7 см гэж аавна.
За ингэж хоёр талыг ингээд зүгээр тогтооно. Одоо оёхороо яг энэ ирмгээр нь 2 мм-ийн зайтай ойно. Тэгээд бариулаа эргүүлээд ингээд дээш нь эргүүлчихэд дахиад 2 мм-ээр энэ бариултайгаа хамт 2 мм-ээр дахиж тойрог ойроод тэгээд энэ бариулныхаа яг энэ бэхлэлтийн ойдлыг хийн. Тийм болохоор ингээ хэрэгслээд ингээ очно. За хэдүүлээ ингээ бариулаа ойцгоё. За одоо ингээд 2 мм-ээр ойж эхлэе. Дээдлийнхаа ирмгийг болохоор гадна талаас нь 3 мм-ээр ойно. За одоо ойдл маань ингэж харагдаж байгаа. Яг ингэж ойдсан. За одоо бэхлэгээний X оёлтой хий. Энэ X оёлтой болохоор энэ яг энэ ойдлын ирмгээрээ дээгүүр нь дахиж даруулж ойно. Тэгээд булангуутай яг энэ булан хүртлээ ойно. Ингэж бэхлэгээний ойдл маань ингэж харагдаж байна. Үлдсэн гураа яг муу адил ингээ X-лээд бэхлээд очно. За ингээд ууд маань бэлэн боллоо. Ингээд бэхлэгээний ойдлоо хийцэн. Дөрвөн талд нь. Тэгээд дотор талаасаа болохоор ингэж харагдаж байна. Гадна талаасаа. Энэ ойдл маань маш их цэвэрхэн ойдл байгаа. Хэрвээ асуух зүйл гарах юм бол доор комент бичих юм уу эсвэл миний инстаграмаар холбогдоорой. За ингээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяр таа.